Даян дэлхийгээр тархан суугаа монголчуудын телевиз, Америк нэгдсэн улсынхаа Монгол телевиз эрхэм үзэгч дэмжигчдэд зул сарын баярын мэнд хүргэж байна. Та бүхэн манай ээлжид төвтрүүлгийг хүлээн авч үзцгээнэ үү? My name is Connie and I'm currently a freshman at the American School of Ulaanbaatar. I live in Ulaanbaatar, Mongolia, but I was born in Washington, D.C. in the U.S. So last time I was with you guys, I talked about Thanksgiving, and today I'm going to be talking about Christmas. So first of all, I would like to say Merry Christmas and Happy New Year's to everyone. So Christmas Day is usually celebrated on December 25th. It is celebrated in the US, the UK, France, Italy, Netherlands, Poland, and France, and other European, North American countries. Christmas Day is usually celebrating Jesus Christ's birth. So the original meaning of Christmas Day was to celebrate Christ's birth. There is no exact precise date of Christ's birth. And the anniversary of the birth of Jesus wasn't really celebrated back then until the Middle Ages, where people celebrated it more. But it wasn't really important and celebrated as much because parties and celebrations were seen as non-Christian. So modern day, people decorate their homes during Christmas time, and they also sing Christmas carols, which are like singing Christmas songs as a group. So they sing songs like Wish You a Happy New Year, Jingle Bells, Deck the Halls, and songs like that. So how people decorate their homes is they put lights everywhere and they put Christmas trees in their house. And on the Christmas trees they put ornaments and lights, and they put gifts under the Christmas tree. On Christmas, there's also a special feast where the festive foods like turkey and hams, and they go to house and they visit their family and friends, and they exchange gifts with each other. The children usually received gifts from the mythical figure Santa Claus, and they usually mostly accept toys, but how they do it is if the kids misbehave during the year or they're naughty, Santa Claus leaves them coal inside their stockings, which the stockings they place over their fireplace. So if they're naughty or they misbehave during the year, Santa Claus puts coal inside their stockings instead of toys. So Santa Claus in the US is called Santa Claus, but some other names are Saint Nicholas, Father Christmas, and however in Mongolia we call Santa Claus Uflin Ugen. So on Christmas, churches and organizations, they held charity donations, and they held performances and concerts to celebrate the holiday. Most businesses are closed since it is a national holiday and a public holiday, so nothing is usually working. So all over the US, it's celebrated in sort of different ways. Of course, they have the main traditions like the Christmas trees, the decorations and stuff. Of course, they have their main traditions like putting up decorations, decorating their Christmas trees, and feasting, having a big feast. But however, there are like different types of traditions they do all over America. So in the southwest of the USA, they have something called luminarias, where they fill paper sacks partly with sand, and they put a candle inside the bag of sand, and they put it all over their pathway on Christmas Eve. And putting the sacks with the candles is putting on a path and lighting the way for Mary and Joseph. So this is how they celebrate Christmas. So I hope you guys have an amazing New Year and Merry Christmas to everyone. And I hope you enjoy the holidays with your families and friends. Thank you. We wish you a Merry Christmas and a Happy New Year.
Зул сарын баярын тухай мэдээлэл та бүхэнд хүргэлээ. Сайхан баярлаарай. Санта өвөгийн илгээсэн бэлгээр бяцхан багчуудаа баярлуулаарай. Merry Christmas. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээллийн нэгдсэн төв орлоо.com. (1911) оны 12 дугаар сарын 29 монголчууд богд хаант Монгол улсaan тунхаглаж хаанан ширээндэн залан засаган төвхнүүллээ. Энэ их үйлс хэргийг дундад иргэн улсыг тунхаглахаас ердөө 3 хоногийн өмнө яарвчлан амжуулсан нь тунч учиртай байсан юм. Монгол хятад хоёр манжаас зэрэг салсан. Энэ тэнцүү эрх хэмжээ бүхий талууд бөгөөд монголчууд харин шинэ хятад улс байгуулагдахаас өмнө тусгаар улсаа байгуулсан хэмээх үндслэл гаргахаар тооцсон нь монголчуудын улс төрийн торгон мэдрэмжийн илрэл байлаа. Гэхдээ улсаа тунхагласан энэ их завшаан тэнч амар болдоогүй билээ. (1911 оны 7 дугаар сард тохиолсон даншиг наадамд ирсэн халахын 4 аймгийн хан Чуулган, Дарга, Жанжин, Туслах, Жанжин хотогт хувилгаад богд гэгэнт мандал өргөх хэрэгээр Эрдэнэ шанзмын яаманд цуглалаа. Цугласан ихс ноёдоос цаашид манжчин улсын шин засгийн бодлогыг хүлээн авах эсэх талаар саналан хэлхийг хүссэн байна. Ингэхдээ үүнийгэн богд гэгэнтний зүгээс хандсан айлдвар гэж танилцуулжээ. Энэ ажлыг бол Чингэн хамт орж даалам цэрэн чимэд нар санаачилсан. Ингээд эндээс ноёд бол манжаас тусгаарлах хэргийг бол үндсэндээ одоо дэмжсэн. Гэхдээ цөөн тооны ноёд бол жаахан харзнах ийм байр суурь баримталж байсан. Үдэш болтол хуралдсан ноёд санал эцэслэж чадаагүй учраас дараа дахин цуглах саналыг даалам гаргаж хуралдаан өндөрлжээ. Харин тэр үдэштэн Түшээдхан Дашням, Сайн ноён хан Намнан сүрэн, Засагдхан Содон Марвдан, Сэцэн хан Наваан нэрэн нарын 4 хан даалам цэрэнчмэд, Ханд Дөржвэн, Хайсан нарын хэсэг ноёд ихслам нар богдхан уулын нүхтийн аманд тусгайлан барьсан гэрт нууц цуглжээ. Энэ нь үндсэндээ өдрийн хурлаар манжийн бодлогыг тууштай эсэргүүцэх байр суурь илэрхийлсэн ноёдууд цугласан гэсэн үг.
Ихэс дээдэс бүгд манжийн шин засгийн бодлогыг эсэргүүцэж байгааг та бид өнөөдөр харлаа. Цөөн ноёд зарим нэг бодлогыг хүлцхийг зөвшөөрч байгаа ч нийтээр нь төвчихгүй гэдгээ нэгэн саналаар хоёргүй хэллээ гэж ухаж байна. Тэр яриангүй тийм. Харин өдөр нийтийн дунд хэлэхээ төвдсөн нэгэн зүйл бол шин засгийн бодлогыг сөрөх аваас бид манжийн төр тэрсэлсэн хэрэг болж Чингвэс монголчууд бид өөрөө өөртөө төр засах хэргийг сэдэхээс өөр замгүй болно. Ингэж чин улстай мөчөөр хүл бид хүчин мөхсдөх тул их Орос улсаас дэмжлэг ирвэл ямар вэ? Эрхэм ноёд юу гэж болгоож байна? Ноёднгийн хүрээний өмнөр Сандаа амбаныг буцаан татах хүсэлт гаргахад их журган хүлээж аваагүй. Одоо бүр шин засгийн бодлогыг эсэргүүцвээс хүлээж авахгүй нь лавта. Тэгэхээр бид хүч төрн төрийг тусгаарлах хэрэг сэдэхэд хүрнэ гэдэг гарцаагүй. Богд гэгэнтэн жохон юу гэж болгоож байдгийм бол доо. Гэгэнтэн их Орос улсаас тусламж ирэхээс нааш хөдөлж болохгүй гэж айлдсан. Орос улсаас дэмжлэг ирэхэд хөрвөл бид учрыг ухуулж өршөөн туслахыг хүсэмжилсэн бичиг шийтгэж илчилгээх нь зүйд нийцэх байх. Харин зарах элчид богд гигэн эхэс лам нарыг төлөөлж дааламтан мордох нь зөв буй за. Богд Чингисийн алтан ургийн олон ноёд дээдсэн Чингвандан та төлөөлөх нь зүйтэй гэж бодно. Орос улсуудтай арай ойр байж нэр зам танигдсан магадтай. Энэхүү бичигт богд гэгэнтэн мотраа хайрлаваас үйл бүтхийн ягууртай бүсүү. За. Гэгэнтэн дайлтгахыг миний бие дааж авъя. Харин өвөрлөгч элэгнэгтний багтаахын мүнд бодож хайсан гуйг элчид багтаах саналтай байна. За. Тэгвэл ийм тогтсон тул Орос улсаас дэмжлэг ирэх бичиг хэмээн сэрвэлсэн бичгийг та бүхэндээ дуудъя. Шашныг мандуулагч, амьд нэг жаргуулагч, оройн дээд очирдар богдож явцсан дамблам, алхын түшээд хан дашням, сэтсэн хан наваанарын, засагт хан саднамравдан, сайн ноён хан намнусрам хичээнгүүдэн, их Орос улсын их цагаан хааны амгалан гэрж, үнэн байдал учрыг гаргаж айлтгах нь үү. Гойроос инэгш хятад дүшмэл эрхийг барьж элдвэр санууруулахын дотор ялангуяа шин засгийн дүрм хэмээн нэрийдэн завшаад Монгол газрыг ашиглан театр сугай зэргээр эзлэх хуучин хөв сургаалыг эрх сүрээр бууруулан бүрлгэх нь үнэхэрийн гашууган. Хянахад олон улсын тогтсон хуульд аливаа дор баг улс болбаас чирэг их улсыг шүтэж өөртөө нь тогтнох, чирэг их улс болбаас дор баг улсыг тэтгэн туслах ёс бий тул учрыг гарган бичиг өргөж их хаан үнэн байдал төлөвийг нэвт төлдөж агуур шөөлөөр нэгүүлсэн үзэж даруйхнаа хамгаалан туслахыг их ганд бороо хүсэх мэт сүслэн гуйж чин үннийг илрүүлэн өчүүхэн бэлгэсэлтийг хичээнгүүлэн өргөвөө. Орос улсаас дэмжлэг хүссэн энэ бичгийг харахад Монголын ноёд дээдэс тухайн үеийн олон улсын харилцаа эрх зүйн талаар өргөн мэдлэгтэй байсан нь харагддаг юм. Бид тэр үеийн эхэс дээдсэн харанхуй бүдүүлэг боловсралгүй гэж тооцож ирсэн нь энэ дүрэл болохыг дээрх айлтгал бичиг яруудад илтгэж байгаа юм.
Тухайлбал манжаас тусгаарлах хэрэгтэй тусламж хүсэхдээ Оросын ирээдүйн нөлөөг хязгаарлагдмал байхаар тусгаж томьёолсон нь анхаарал татах асуудал юм. Орос явах төлөөлөгчдийг шийдэхин зэрэгцээ. Түшэтхан аймгийн чуулган дарга Чагдаржав, Сэцэнхан аймгийн Далайван Гомсөрн нар арыг даах ажлыг хариуцах боллоо. Шүн дөлвөлтөл үргэлжилсэн энэ зөвлөлдөөний хурц асуудлын нэг нь шинэ Монгол улсын тэргүүн буюу Эзэн хааны асуудал байлаа. Тэгээд бүгд ярьж байгаа л одоо ерөөсөө богдгийн нэг л одоо сонгосон байгаа юм л да. Нэгдүгээр тул богдгийн бол Монголын одоо шарын шашны толгойлогч байсан учраас бол монголчуудын дотор амьд бурхан гэж одоо шүтгэж байсан. Хоёрдугаарт бол одоо эд хөрөнгө одоо хамжилгын талаар хамгийн их том одоо гэгэм байсан. А гуравдугаарт үндэсний эрхчлөөний хөдөлгөөнд хамгийн идэвхтэй дэмжиж оролцсон. Яахаргүй үндэсний эрхчлөөний хөдөлгөөний нэг удирдагчдын одоо нэг гэж тооцож болно. Дөрөвдүгээрт бол энэ богдгийн бол бас одоо Монголд их илэгтэй хүн байсан. Ер нь 6-7 настай хүрж ирэл ерөөсөө эргэж төвд рүүгээ ч яваагүй. Ер нь Монголын төлөө гэсэн юм сэтгэлтэй юм хүн байсан. Энэ үндсэн дээр ерөөсөө богдгийн нэг бол Монголын хаанд одоо өргөмжлөх зүйтэй гэж одоо санал нэгтээ тогтсон байгаа шүү дээ. Ер нь бол богдгийн бол хаанд Орос улсад тусламжгүй хариуцсан төлөөлөгчтэй бол Оросын консулаас одоо тусгай зөвшөөрөл авч өгсөн. За мөн одоо үдчихсэн гэж одоо ярьдаг. А энд бол бас цамцаа тайлж өгчээсэн хэрэг явдал одоо сайн бүтгийг өрөөж байсан ийм одоо аман домог одоо үлдсэн байдаг л да. Төлөөлөгчид цаг алдалгүйгээр 1911 оны 7 дугаар сарын 14-нд сэм хөдөлж энгийн хүний хувцс өмсөн хилэд аваад эрхүүгээс галт тэргэн сууж 8 дугаар сарын 2 гэхэд Петербургт ямар ч саадгүй очсон байна. Тэд Оросын сайд нарын зөвлөлийн дарга Столипин зэрэг албаны хүмүүстэй уулзаж хэрэг зоригоор танилцуулсан бөгөөд Оросууд Монголын талаар санал хуваагдсан байдаг. Сангийн сайд Коковцовын талынхан Монголыг манжигүрнээс салахыг дэмжиж байхад гадаад яамны сайд Сазоновын талынхан манжийн сюзернитэд дор Оросын нөлөөний бүс байлгах саналтай байлаа. Оросууд энэ үед Монголд эрдэмтэн Рамстед Котуч нарын саналыг бас тусгасан байдیں۔ Монголын асуудлыг сайд нарын зөвлөлөөрөө хэлэлцсэний эцэст Оросууд Монголын малын түүхийд уул уурхайн баялаг нь хэрэгтэй болохыг хүлээн зөвшөөрч монголчуудын хүсэл зоригийг мохоолгүйгээр Оросын нөлөөллийн хүрээг өргөдөг нь ингэхдээ тусгаар улс болоход нь туслана гэж амлагч манжчин гүрэнтэй шууд эвдрэлцэхгүй байх бодлого баримтлахаар тогтжээ. Монголын нутагт хятад иргэдийг сууршуулж байгаад дургуутсаж байгаа та бүгдийн байдлыг бид гүнээ ойлгож байна. Тиймээс Бээжинд их элчин сайдаараа дамжуулж хятадуудыг олноор нь сууршуулахгүй, манж хятадын цэргийг халахад оруулахгүй байх талаар эсэргүүцэл илэрхийлэхээр шийдсэн. Тэгэхээр та бүхэнд манжийн эсрэг зэвсэг тэмцэл хийхгүй байхыг зөвлөе. Орос орны хувьд шууд мөргөлдөөнд оролцоход хүндрэлтэй. Бид хягт буур нэрчүүгийн гэрээгээр халах Монголыг манжийн нутаг хэмээн хүлээн зөвшөөрсөн байгаа тул аргагүй байдалтай байгааг маань хүлээн авна уу? Манж гүрэн бидний эрх ашигыг умартахын зэрэгцээ дотооддоо уймэн самуун давтаж туйлдсан байдалтай байгаа. Учир иймээс халах өвөр Монголын лам ноёд нийлж манжаас тусгаарлахын тулд их улсын дэмжлэгийг ирж байгаа билээ. Ямар тач бидний хүссэн буу зэвсгийг өгөх тал дээр эрхэм сайд та анхаарч өгнө.
Би цэргийн яамны сайд Сухомлын уртаа энэ талаар ярилцъя. Монголчуудад бид туслахдаа баяртай байх болно. Харин цаг нь болоогүй байхад бослого тэмцэл гаргавал Орос орон оролцоход хүндрэлтэй байх болно гэдгийг халахын эрхэм ноёд анхаарах хэрэгтэй болов. Монголын төлөөлөгчид Оросын байр суурьтай сэтгэл дундуур байсныг хүрэндэх Орос консул Лавдоский мэдээлсэн байдгийг. Чингэн ханддорж даруй Петербургээс бодсон бөгөөд даалам цэрэнчимд гүн хайснаар зэвсгийн тусламжийн шийд хүлээж үлдсэн байна. Рамстедийн тэмдэглэлд ямар ч байсан 15 мянган буу олгуулах асуудлыг Оросууд шийдсэн тухай бичсэн нь бий. Харин Котвич нэгэн ноцтой баримт үлдээсэн байдгийг. Монголын төлөөлөгчдийн энэ ажлын үеэр Бурят Хамбагвандаржию өөрийгөө богдын бие төлөөлөгч өөрт нь бүрэн эрх байх ёстой хэмээн элдвэр авирлснаас ханддорж цэрэнчимэд хайсан нарын хооронд зөрчилдөн үүсгэсэн байдаг. Монгол ноёд лам нар эртнээс зөрчилтэй байсан гэхэд омогт эргэлзээний цүүц хатгах мэт. Хаант Орос улсаас тусламжгүйх төлөөлөгчд бол нууцаар хэлд авсан. Тэгээ энэ байдлыг мэдсэн сандаа ам бол Бадамдоржийг дуудаж зэмлсэн. Тэгээ Бадамдорж бол тэр ноёдын хуралдаанд оролцож байсан. Гэхдээ тэрийг бас хэлээгүй байсан л да Бадамдорж бол. Гэхдээ энэ дээр нэлээд мэгд сандарсан Бадамдорж. Ингээд цаашд буцаах арга хэмжээ авахыг бол сандаа амбан Бадамдорж хэлсэн. Гэхдээ бүх юм өнгөрсөн байсан. Харин замдаа явж яхад нь бол тэднийг янз бүрээр хорлох гэсэн тийм оролдлого гарч ирсэн гэдэг 2-3 тийм хятад байрын хүн тэднийг вагоны ресторанд хоол идээд явж яхад нь таамбар дээрээс нь барьж авчид шидэх гэсэн оролдлого хийхэд бол даалам бол гар зодооноор вант зодооноор дарж ясан гэж юм яриа байдаг. Буцаж ирэхдээ бол бас тагнуул туршуул их байсан учраас бол даалам цэрэнчимэд бол Орос эмчийн дүрд хувирж хяахтар буцаж ирсэн. Хайсан болохтой зэрэг эрхөөд аюудээ юу гэдэг бүрээ айлд үлдэж хойноос ирэх зэвсэг тусламжийг найс цааш нь зуучлах хэрэгээр үлдсэн. Чивэн хамтарж бол мөн өөрийнхөө нутгийнхаа ар хэлэндээ салхаж нөгөө анчтын жимээрээ буцаж ирээд нутгийн анчид өөрийнхөө дотн нөхдөр хамгаалуулан тэнд бүгж энэ хүрээнтх байдлыг ажиглаж байсан. Тэр хооронд бас хятадын туршуул очиж бол амийн хорлох гэсэн. Тэгэхээр их бэрхшээл туулж буцаж уучааны бослох гарсныг сонсмох зүрээр орж ирсэн байдаг. Нэмээсэн 1911 оны 9-р сард Маньчин гүрний эсрэг бослого Сичуан мужид залган Учаан хотод гарлаа. Ялангуяа Учааны бослого хүчтэй өрнөж түүнийг дарж хүчрэхээ байсан Маньчин эрх баригчид Юан Шикаг армийн командлагч ерөнхий сайдаар томилж бослогыг даруулахаар оролдов. Юан Шиканы шинээр сургагдсан хамгийн байлдааны чадвартай тооцогдох Бияны армийн командлагч байсан. Энэнд Шанхай, Гуанчжоу, Нанжин зэрэг томоохон хот, мужууд Чин улсын харьяалаас гарч тусгаар тогтнолоо зарлаад байлаа. Удалгүй Юан Шикан удирдсан хойд хятад, Сүн Яцсны удирдсан өмнөд хятад гэж хоёр хуваагдсан хятад улс иргэний дайны нэрмэгт тулж ирсэн. Хойд өрнөдийн сэргэлдэн болон хилэлцээр хэдэн сар сунж ирсний үр дүнд Маньчин гүрнийг татан буулгаж дундад иргэн улсыг тунхагласан юм. Агалагаас амгалан морилж ирсэн туйлын завшаантай хэрэг. Нутагтаан аль хайрхнаа бараадан сув. Цонхлон хайрханда хамгаан даатгаад хэсэг бүглээ.
Одоо богдын хүрээнд дэмэнд ирснийг санаа арай ууж ирж байна. Хэл чимээ их хүлээх л хэцүү юм. Урд зүгийн самууныг та болгоосон л байлгүй. Харин хойд зүгийн чимээ гэхээр базаахгүй сурагдуулдаг юм. Орос улс бидэнд дөмөгхөн түшиг болохгүй нь тодорхой болсон. Тэгэхээр хойшоо горлож цаг алдалгүйгээр тусгааруулсан зарлахын чухаг болов. Нэгэнт дотор газар олон мууж болгоод тусгааруулсыг зарлаж байгаа бол нэгэн зэрэг зарлахаас өөр яах вэ? Олон шинэ улс гарахад хотон харлуулсан эзэн шиг маньчиг улс яах вэ? Мөхөн л гэсэн үг. Тэгэхээр ширээ залгасан өөр их улс дотор газар гарахаас өмнө тусгааруулсан байгуулъя. Оросын түшиггүй бид хүчин мөхсөнө гэж өнөөдөр ноёдын хэлдэг ортой үг. Гэхдээ богд гэгэнтэн айлдвар тавиа юу? Гэгэнтэн цаг нь иржээ хэмээн болгоос. Польшийн эрдэмтэн Котвичийн хувийн архиваас гарсан даалгавар цэрэнжимдийн нэг захианд энэ үед Бээжингээс цаг ирлээ гэж мэдээ авсан гэж бичсэн байдаг. Энэ нь Бээжинд байгаа Монгол ноёдын хөдлөх цаг боллоо гэсэн тохио байсан юм уу? Эсвэл Бээжинд байгаа Оросын элчин сайдын яамнаас одоо бол дэмжин шүү гэсэн үг байсан юм уу гэдгийг цаашид бид судлах шаардлагатай гэж ингэж бодогддог юм аа. Удалгүй хүрээний хэргийг төр ерөнхийлөн шийдэх газар гэж байгуулагдсан. Энэ бол тухайн үедээ Монгол улсын төр засгийн газар байсан гэж үзэхэд хүрэж байгаа юм. Хүрээний хэргийг төр ерөнхийлөн шийдэх газар бол Оросоос амлсан зэвсгийг татж авах, хошуудаас цэрэг татах ажлыг зохион байгуулсан байдаг. Ингээ удалгүй Манжин амбан сандууд шаардлага тавьж түүний 3 хоногийн дотор хүрээг орхин гарахыг шаардсан байдаг. Хүрээний ноёд богд гэгэнд өргөх бичиг барьж өмнө газар самуун дэгдэж олон мужид тусгааруулсуулж байгаа үед манай Монгол яах вэ гэсэн агуулгатай асуулт тавиад үүний учир мандал өргөжээ. Богд хаан үүнд аливаа юмд цаг хэмжээгүй нь огт үгүй. Манжи хятадын инхүү байдал цөм цаг болсных гэд олон монголчууд нийлж өөртөө улс болох үүнд нэгэн сэтгэлээр хамтдаа зүтгэхийг уриалсан хариулт өглөө. Энэ урья нийт Монгол даяар тэмцэлд дуудсан дуудлага болсон юм а. Богд гэгэний лүндэнг халах дөрвөн аймаг ховдын хязгаараар тогтохгүй өвөр Монгол, Алшаа, Бүхнуурын монголчуудад хүрэхэд чагдарж явган хичээн зүтгэлээ. Харин таны шахамдуулж тогтоосон 3 хоногийн хугацаанд хүрээнээс зайлсан самдаа амбан хяактаар дамжин төрхөндөө буцсан сурагтай. Дуулсаг. Өр зуура гомдол тавьж гадны сонин бичгийн хүнд ярьсан гэсэн. Хүрээнд 2 жил болохдоо хоолоо 1-5 тайдээгүй. Бээжингээс хол богдод дарал уулж зовсон. Хүрээнд өлгсөн гэрлийн үртэл харцуул хааг цогчгсон гэсэн юм баха. Хүрээний борчууд үдэш болгон асаад байдаг өмхий лампыг унтраал биз. Үе олноор захираад байдаг өнөөх амбан хайчлаа гэж дуулж байгаагийн дуулга бол көмөн их бачимдах нэ. Хяакт гэснээс нөө Оросоос ирэх бууны тоо үйдсэн болов? Үйдсэн. Сүүлийн 1 сарда 1 төм 5,000 буу зөөж чадсан. Оросууд харин сансныг бодоход шуурхай хөдөлсөн шүү. Цаг наашилсных л байх та.
Хүрээнд дайчлагдан ирсэн Монгол цэргүүд Оросоос ирүүлсэн буугаар зэвсэглэж, хүрээнд байсан Манж хятадын цэргийн гарнизоны зэвсгийг хурааж нутаг руу буцаажээ. Ингээд олон Монгол ихэс дээдэс энгийн ард хурамжуулж 1911 оны 12 дугаар сарын 29-нд Монгол улс ан тунхаглаж богд хаанаа ширээндэн залах их ёслол үйлдэв. 1912 оны 1-р сарын 1-нд өмнө зөвхт дундад иргэн улсыг зарлан тунхаглахаас 3 хоногийн өмнө 12-р сарын 29-нд хүрээнээ олноо өргөгдсөн Монгол улсыг зарлаж хаана ширээндээ залсан байдаг. Ингэж 3 хоногийн өмнө амжиж Монгол улсыг зарлсан тухайн үедээ олон улсын байдлыг сайтар мэддэг манай эхэс дээдсийн мэрэгэн шийдэл байсан гэдгийг хэлэхээс өөр аргагүй. 1911 оны 12 дугаар сарын 29-ний өдөр богдож авсан дамхуудагтыг наран гэрэлт төмөн настай богд хаанаар зарлан тунхаглаж улсын нэрийг Монгол улс гэх он тооллыг олноо өргөгдсөний гэж байхаар тогтон төрийн 5 ямыг байгуулан холбогдох сайд нарыг томилжээ. Дорны уламжлалаар өөрийн он тоололтой байх нь өөрийн гих эзэн хаантай тусгаар улсын шинж тэмдэгт тооцогддог байсан гэжээ. Богд хааны эхний зэрлэгт тусгаар тогтнолын төлөө үйл хэрэгтэй зүтгэсэн гавьяагаар нь үнэлэн ноёд лам нарыг шагнан урамшуулжээ. Үүнд Чинван ханд дорж Эрдэн дайчин цол, ханы ямб, давхар пүнлүү, шадар сайд, бүгд захирах сайд, гадаад хэргийг эрхлэн шийтгэгч яамны тэргүүн сайд. Даалам цэрэнчимэд, чин сүжигт цол, Чинвангийн пүнлүү, шадар сайд, бүгд захирах сайд, дотоод хэргийг бүгд захиран шийтгэх яамны тэргүүн сайд. Түшээгүн чагдаржан, Жунван, шадар сайд, бүгд захирах сайд, сангийн бүх хэргийг захиран шийтгэгч яамны тэргүүн сайд. Хайсан, туслагч гүн цол, дотоод яамны дэс түшмэлийн алба. Тусгаар Монгол улсын их хэргийг сэдсэн бидний өвөг дээдэс тухайн үед цагийн байдлыг нарийн мэдэрсний зэрэгцээ нийт хүчээр эвлэлтэн нэгдсэний хүчинд эрс шийдэмгий зоригтой алхам хийсэн нь үр дүнгийн өгсөн гэдэг нь дамжиггүй. Хожмын олон ололт амжилтын тулгуур баганд болсон тэр их түүхэн үйл явдал олон монголчуудын хөр баярыг төрүүлж Монгол элэгдэн бүр тэр өдөр их хүрээний зүг сүүнийхэн дээжийг өргөж байсан гэдгийг. Гэхдээ 20-р зууны ууган тусгаар тогтнолын нэгийг амаргүй олон даваа хүлээж байлаа. Засгийн газрын 2001 оны 71-р тогтоолоор гадаадын эргэн харьяатын асуудал эрхлэх алба байгуулагдсанаар Монгол улсад байнга оршин суугч цагаач харьяалалгүй иргэдийн бүртгэл хяналтыг төвлөрүүлэн хариуцах бие даасан статустай байгууллага бий болох үндэс суурь тавигдсан юм.
Засгийн газрын 2008 оны 64 дугаар тогтоолоор засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, гадаадын эргэн харьяатын асуудал эрхлэх газар болон өргөжөв. Хилийн бомбын тухай хууль 2014 оны 4 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулан хил хамгаалах ерхий газрын хилийн шалган нэвтрүүлэгчийг үүргийг гадаадын эргэн харьяатын асуудал эрхлэх газартай нэгтгэн иргэний харьяалал шилж төлөвлөгөөний ерхий газар болгон өөрчлөн зохион байгуулжээ. Улмаар засгийн газрын 2016 оны 7 дугаар сарын 27-ны өдрийн 4 дугаар тогтоолоор хууль зүйн дотоод хэргийн яамны харьяа засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гадаадын эргэн харьяатын газрыг шинчлэн байгууллаа. 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр улсын хурлаар Монгол улсын хилийн тухай хуулийг шинчлэн баталснаар гадаадын эргэн харьяатын газрын Монгол улсын хилээр зорчигч тээврийн хэрэгслийг шалган нэвтрүүлэгчийг үүрэг хил хамгаалах байгууллагад шилжсэнтэй холбогдуулан гадаадын эргэн харьяатын газрын үйл ажиллагааны стратеги зохион байгуулалтын бүтэц орон тоог хууль зүйн дотоод хэргийн сайдын тушаалаар шинчлэн баталлаа. Хүний эрхийг дээдэлсэн нэгэн зорилготой хамт олон таны өмнө гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай, харьяатын тухай хууль болон бусад холбогдох хууль тогтоомжийн хүрээнд Монгол улсад зорчих төр эрхч, албан болон хувийн хэрэгээр оршин суух гадаадын иргэнд визийн зөвшөөрөл, оршин суух зөвшөөрөл олгох, хугацааг сунгах, хувийн урилга олгох, гадаадын иргэнийг цахим үнэмлэхжүүлэх. Монгол улсаас гадаад улсад суугаад дипломат төлөөлөгчийн болон консулын газарт мэргэжил, арга зүйн туслал цаа үзүүлэх. Иргэний харьяалал, цагаачлал, гадаадын гэр бүлд, Монгол улсын харьяат хүүхэд өрчлүүлэх, олон улсын болон гадаадын төрийн бас байгууллагын салбар, төлөөлөгчийн газартай холбоотой асуудлыг шийдвэрлэх. Гадаадын иргэдийн хяналт визийн зөвшөөрлийн болон улсын хил нэвтэрсэн зорчигч тээврийн хэрэгслийн бүртгэлийн мэдээллийн нэгдсэн сан байгуулах, хөтлөх. Холбогдох хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт тавих, илэрсэн зөрчлийг шийдвэрлэх үүргийг хэрэгжүүлж байна. Манай байгууллага хүний эрх эрхчлөө, үндэсний эрх ашгийг дээдэлж, олон улсын жишигт хүрсэн нээлттэй хариуцлагатай үйл ажиллагаа явуулахыг эрхэм зорилгоо болгон ажиллаж байна. Нэвтрүүлэг үргэлжилж байна. Одоо дүн өвлийн дуу хос залуусын аялгаугаар баярын сэтгэлээ хөвөлцгөөе. Merry Christmas.
холлоос харсанда чамайгаа би мөнгөн сарна орхонд байчүүдээ өрөөдөлд байгаагүй амраг минь холлоос харсанда чамайгаа би тунгадаг харцна орхонд байчүүдээ уйдаас чигээ инхрийхэн амраг минь хулга торё тингэж сууйдаа Чамг шүлрэх амьдрал чамгүй гэр
шиг цэлгээгээд дурдан цэнхэр орчлонд дүүрэн жарахыг хүслээ чамдаа би хайртай болохоор чанар шүдэр хангрыг чамбигээр эцэвэ дурдан цэнхэр орчлонд дүүрэн жарахыг хүслээ чамдаа би хайртай болохоор чанар шүдэр хангрыг чамбигээр эцэвэ
전설